Хөнгөшүүдээ Монгол Улсын хурлын 2022 оны 12 дугаар сарын 23-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар уул уурхайн бүтээгдэхүүн биежин тухай хуулийг баталсан бөгөөд эдийн засгийн байнгын ороо хууль олдсон тоолбогдуулан авах арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж анхны хэлэлцүүлгийг Улсын их хурлын хурлын 2022 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслийг эцсийн хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын ороонд шилжүүлсэн. Байнгын ороо 2023 оны 1-р сарын 10-ны өдрийн хурлаанаар Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Улсын хурлын чуулганы 1-р хурлаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед зарчмын зөрүүдэд саналлын томьёолоор санал хураалт явуулахгүйгээр төслийг гүйцээн боловсруу чиглийг хурлаан даргалагчаас өгсөний дагуу ажлын хэсгээс тогтоолын төслийг дахин боловсруулж байнгын орооны хурлаан танилцуулж санал дүгнэлт санал хураалт явуулахад байнгын орооны хурлаанд орсон гишүүдийн холбогд төвцөө. Тогтоолын төслийн эцсийн хөтөлбөрийн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх байнгын орооны танилцуулгыг та бүхэнд хүргэсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хууль баталсан тоолбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны танилцуулгыг хэлсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.